өнөөдөр залуучууд ипотекийн зээлтэй, цалингийн зээлтэй, автомашины зээлтэй, сургалтын зээлтэй, хэрэглээний зээлтэй, гар утасны зээлтэй, банк үсгийн зээлтэй, аппликейшны зээлтэй, нэмээд ламбардны зээлтэй. Ахмад малчнууд нь малчны зээлтэй. Тэтгэврийн зээлтэй. Ёстол нэрэ цалинтай тулд амьдарч яана л гэдэг өсвөлт амьдарч байна. Наад танаас ганцхан асуулт. Та зээлтэй ямар нэг. Нэг үр дүнд нь бас нэг иргэд мэдээлчээд хэрсүүжж байна. Эдгээр ер нь бас дахиад ингээд ирэх хөрөл болохгүй хүмүүс юм байна. Одоо төрд байгаа бүх сайхан нэртэй гоё зоригтой тийм одоо сангуудыг өөртөө авчт юм байна. Төрүүлээд төрд байгаа боломжуудыг өөртөө авчт юм байна. Дараа нь үр хүүхдээ авчт юм байна. За тэгээ ах トゥ удаа авд юм байна. Адаг сүлд нь одоо ард иргэд нь авд юм байна гэдэг юм ойлгож суучлаа шүү дээ. Тэгэхээр энэ бас нэг давуу тал үүсэж байгаа. Сайн байцгаана үзэгчтэй. Та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр нийгэмд өөрийн гэсэн дуу хоолойтой түүнийг илэрхийлэхийг хүссэн. Тэгээд цаг үеийнхээ бас үнэт зүйл, сайн сайхан зүйлийг бас мэдэрдэг, түүндээ бас өөрийн үзэл бодлоо илэрхийлэхийг зорддог ийм хүмүүсүүдэд зориулсан Voices гэдэг радио подкаст цувралаар та бүхэнд хүргэж байгаамаа. Тэгээд өнөөдрийн манай зочин маань бэлэн болсон байна. Тэгээд өнөөдөр манад улсын их хурлын эрхэм гишүүн Үлзий хүүгийн шийдвэр өргөдөн оролцож байна. Ингээд Эдөвхний урилгыг бий авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Сайхан үйлж байна. Сайхан үйлж чинь. Сайхан. Их хурлын гишүүдийн аль биесны цаасан дээр бол эрхэм гэж үг байдаг юм бэл. Тийм үү. За энэ бол миний хувьд бол нэг хилээ сурцсан юм харилцааны юм байна. Яг хөө тэр хандлага бол бас гоё байна. Их хурлын гишүүн гэхээр л ингээл дандаа өөрийгөө өндөрт бодоол ингээл янз янзын хүмүүсүүдийн хандлага байгаад идэв шүү дээ. Тийм. Хөдөө гадаа явах нэг бэлэг хөхөл тэгэл тэрийг авахгүй гэхээр гайхаалаас тэгдэл юм бэл. Яах юм бэ хэрэггүй тэгэхээр нэг гайхаж явах чарддаг ч юм уу те. Эсвэл нэг үл хүндэхэд байна гэж хүлээж авдаг ч юм уу бас тийм хандлага байд юм бэл. Би нэг сүлд нэг явж бас тэгж ажигласан. Тэгэл өөрөө чинь үйлдэл болгон дараагийн шинэ их хурлын гишүүдэд бас гоё шиг байгаа шүү дээ. Тэгээ яг энэ удаагийн парламент 126 онцлог зөндөө зүйл байна л та. Тэгээ хамгийн сүүлийн одоо ингээд нэг улс төрт бол өөрөө чинь хувьд бол ярих сэдв зөндөө байгаа. Гэхдээ хамгийн сүүлд нэг энэ ардчилсан нам парламентэд нэг мэтгэлцэн гэдэг нэг юм соёлыг гоё оруулж ирж байна тийм үү. Энэ оруулж ирж байгаа энэ асуудал дээр Монгол улсын ерөнхий сайдаас нэг юм. Энийг би яагаад асууж байгаа гэхээр нөгөө мэтгэлцэн явсны дараа хэд хэдэн нөгөө сошиалоос юм хүм харж яхад комент уншиж яхад өөрөө тэр асуултыг таксинд байгаа одоо хүмүүсүүд хүртэл ярьж ийлээ. Та зээлтэй юу гэдэг. Тэгээ яагаад тэрийг асуу? Энэ бол бас их хүнд хүрлээ. Гэхдээ яг одоо яг нийгмийн амьдрал чи өөрөө дэмжтгэл хангалуун байна уу гэхээр бас байхгүй шүү дээ. Яг бодитойгоор тийм. Зүгээр ажил хөдөлмөр эрхлээд анхан шатны хэрэглээний зардлыг нөхөж чадж ийн нэг бол бас чадахгүй байна. За та хэд олон хүүхдтэй гэрүүлд бол энэ жоо өндөртэй байх шиг байна. Тэгээд тэр жишээ авч ярьсан юм бол манай найз л та. Тийм тэгээд нэгдүгээр манай арц нам бас маш гоё сэдв сонгосон. Энэ бол одоо өрхийн төсөв амжиргаанд үрж ирнэ тухай тий. За хоёрдугаарт бас яг энэ хуучин бол одоо та санаж бол ерөнхий сайдын мэдээллийн цаг гэдэг нэртэй л мэтгэлцэн биш тийм цаг л байсан шүү дээ тий. Тэгээд ерөнхий сайд өөрөө орж ирдэг. За намайг хурлын гишүүн болсноос ерөнхий сайд бараг орж ирээгүй баха. Тэгээ нэг чуулгантай үеийн сүүлийн сарын 5 дахь өдөр 14 цагт ерөнхий сайд мэдээлэл хийнэ гэдэг. Тэгээ хурлын гишүүд асуулт асуух цаг нь хомсхон. Тэгээ ерөнхий сайдны бэлд одоо шадар сайд нь орж ирэл нэг бэлдсэн бах урт юм уусчаал гараа авчдаг нэг тийм л байлаа шүү дээ тий. Тэгээ энийг бол манай арц намын бүлгээс даа илүү манай Тэмүүжин гишүүний санал санаачлахаар бол ингээд арц намын бүлгээс дэмжиж тэгээд ийм мэтгэлцээний цаг болсон. Энд ч бас өөрөө зөв болсон гэдгийг харуулж шүү дээ. Яагаад бол энэ дээр урчиж бэлдээгүй асуултуудыг асуулах боломж бас үүсэж байгаа байхгүй. Тэгээ нэггүй хэд нэгдэл нь ингээд асуудлуудаа бэлдэж орж ирчээд энэ улс оронд чинь бүх юм болж бүтэж байгаа юм шиг хороодлын хамгийн сайхан байгаа юм шиг тэгээ нэг хамгийн өндөр хөгжиж байгаа юм шиг л нэг тийм мэдээлэл бол гардаг байсан шүү дээ. Тэгээ энийг бол өөрчилсөн. Энэ бол манай арц намын бүлгийн бас манай Тэмүүжин гишүүний бас айгүй том соёлыг дараагийн парламент үлдээчихэж байгаа. Тийм их гоё болсон. Нөгөө талдаа нөгөө Батбаяр гишүүн бас та хэдийн санаачлаад байгаа тэр нэг нөгөө хорооны хэсгийн хаалгач тий. Энэ дээр ингээд
нэлийн өндөр дүн. Тэгээд дээрэс нь ингээд насны ангилал юм хувийг нь хараад ахаар бараг 60-ээс тэтгэврт гарсан хүмүүсүүд хүртэл тэнд байж идэг. Тэгээд сарвалганы яг хөө тэр хүмүүсүүдийг би өгөөсгөж байгаа юм шиг л дээ. Зөвхөн энэний цаад хор уршиг нь яг бүхэл бүтэн энэ намын структур тэнд зурагдаад байгаа нь шидрэг бошоо. Харин тэ нэгдүгээр үнцүүлийн бус бүтц хийчихэд байгаа юм. Тэрний зүгээр засаг зархааны нутаг төсрийн үйлдэл байгаа хорооны хэсэгтэй байж болно гэсэн ганцхан өгүүлбэр тэр чинь дасал тавиад хэсэг гэж байгаа шүү дээ, тий. Тэрнээс тэнд хэсгийн ахлагчийг тавина гэсэн үг бас байхгүй шүү дээ. Тэр нэг хуулийн нэг юм жижигхэн одоо зөрчлөг ч юм уу хуулийн зорхыг ашиглаж байгаа. Яг нэг үгэлхэд. Тэгээд эн чинь нийслэлийн хэмжээнд нийтдээ 1955 улсын ахлагч байгаа. Тэгээд сар бүр урамшуул авдаг. 1.2 сая төгрөгийн. Тэгсэн мөрлөө ингээд тэр 4 жил дараалал хэсгийн ахлагч хийчих юм бол тэр мөнгөө 4 жил дараалал аавна гэсэн. Тэгтэл тогтмол цалин та адилтгаж үзэж болохоор байгаа шүү дээ. Тэр 1.2 сая төгрөг. Манай хөлбөмбөсөд доод хэмжээ хийдүүлээ. Тэгээд урамшуул гэдэг нэрээр амжиргаач төвчнөөс 2 дахин өндөр илүү одоо урамшуул аваад ингээд ажиллаад байгаа зохисгүй юм. Ер нь бол энэ одоо яг хууль заасан анхны бол одоо шаардлага нь тэр хоёрдугаар тогтмол цалин мэт авч байгаа урамшуулаас давхар үртэй байна тий. Тэгээд зөвхөн эдгээр 1955 оны одоо урамшуул болон үйл ажиллагааны зардал жилд нь 32 орчим тэрбум төгрөг зарцуулагдаад байна шүү дээ. Тийм байна. Тэгээд энэ жил 4 жилийн нийлбэрээр харах юм бол 128 орчим тэрбум төгрөг. Энэ чинь өөрөө бага мөнгө юм уу гэдэг асуудал байхгүй. Тэгээд яг бодтоо чиг өөрөг ажил өөрийн хуваар нь юу ингээ харахаар хууль тогтоомжийг сурчлан таниулах тий. Хорооны иргэдэд уулзах. За ингээд арга хэмжээ одоо зохион байгуулалт оруулах гэдэг. Тин чи угаасаа хорооны ажилтан гэдэг 10 тон байж байгаа. Хорон дарга байж байгаа. Тий. Тэгээд эн чинь ингээд угаасаа давхарсан чи өөрийг давхар бий болгоод байгаа. Одоо угаасаа хийж байгаа өөрийг давхраар бий болгоод байна гэдэг чинь тэгээд нэг талаасаа асуултын дэндүү тавих хэрэгтэй үстэй. Яг ямар учиртай ингээд. Тэгвэл асуудал. Чи бас тэгээд энэ дэр манай Батөр шиг санаачлагтай ажиллаж байгаас дурдах хэрэгтэй шүү дээ. Тэр нөгөө баясгалан гишүүн нэг хөгжлийн бэрхшээлт дээр одоо ядаж 395 мянган төгрөг таад юм хаалган чи би одоо би хүнээс юм гойд үзээгүй. Тэгтээ өмнөхөр гойж ийна гэд энэ төсөв сонсогдоод хойноос нь яг ингэж орж ирэхээр зөвхөн нийгмийн дэвшилтийг бол авах юм байна л гэж харж байгаа. Нөгөө талдаа бол нөгөө хорооны хэсгийн ахлагч нар бол маш чухал гэж яриад байгаа шүү дээ. Гэтэл чинь тэгээд IT-гаар технологиор шийдэх боломжтой юм байна тий. Эмч багш нарын өдөр гэж бид нар тэмдэглэдэг бүр хорооны хэсгийн ахлагч өдөртөө болсон байл шүү дээ. Оо тийм үү. Тий. Ч одоо галзуур дээд хэмжээндээ хурж ийн гэсэн үг шүү дээ. Тэр чинь нэлээд төгсөрсөн юм шиг. Харин тий. Эмчнэрийн өдөр гэж багш нарын өдөр гэж бид нар чинь тэмдэглэдэг шүү дээ. Одоо багш нарын баяр гэж эмчнэрийн баяр гэж тэгэл нэг ахмадын өдөр мөдөр гээл тэ баяр гээл гэсэн чинь бүр хэсгийн ахлагч өдөртөө болсон байл шүү дээ. За бүр албаны дарга өдөр болгож үргэлжлүүлж үтгэхэр юм байна шүү дээ. Хууль заагаагүй бүтцтэй үндсэн үйл байхгүй. Ер нь бол манай үндсэн үйл чинь засаг захиргааны нутаг дэвсгэр түүний удирдлагын бүтцийн байгуулж үндсэн үйлээр зааж байгаа шүү дээ. Үндсэн үлийн засаг захиргааны нутаг дэвсгэр тухай хуулиар зааж байгаа шүү дээ. Тэгтэл ингээл нэг дураараа бүтц байгуулаад тэрийг улсын цэцэн санхүүжүүлээд. Тэгтээ сая нэгдүгээр өдөр манай бүлгээс нийслэлийн төсөв хэлж байгаатай холбоотой энэ төсвийг одоо Улаанбаатар хотын төсөвт суулгахгүй байхыг анхаарч ажиллах бичиг явсан шүү дээ. Гэтэ наад бол чинь тэг бичиг утга хүнч тоохоо болсон юм шүү дээ. 3 дараалал ялч харчин надад хийж нохохын сайхан гэдэг хандлагатай болсон. Тэгэл тийм хүмүүс үт юм шүү. Нийслэл ер нь нэлээд бяртай байлээ. Засгийн газрын талын талж хөрөнгө мөнгө. Харин тийм гэж байна. Тий. Подкастын нэг юм зорилго байгаа. Бид нар бол ингээд шинэ залуучуудад энэ устрын сэдв бол өөрөө жоохон стресстэй. Нэг жоохон устрын боловсрол болгоё тий. Гэдэг үднээс ер нь сүүлийн үед улс төрийн онцлол ямар одоо давчхан таймлайд хэлээрээ ямар одоо процесс болж байгаа. Өөр нөгөө тэрэн дээр өөрийнхөө бас нэг санаа бодлыг илэрхийлж. За сүүлийн үед тэгэхээр бодвол намрын чуулгыг гисэнс хойших асуулт байх гэж ойлгож байна тийм үү? Тэрнээс нэг өчтөр өнөөдөр асуулт биш байх тийм. За 9 сарын 1-нд одоо улсын хурлын намрын чуулга эхэлсэн. За ингээд эхлээд төсөв өргөн бариад явж ил 9 сарын 12-нд Монгол Ардын намын зодон болсон. Тэгтээ би л зодтолцсон та эднээс чи тий. Тэгээ өмнө ч бас нэг ингээд зодтолж исэн. Тэгээд үндсэндээ төсөв хэлцэх 75 хоногийн хугацааны 12 насны 62 3 хоногт нь Монгол Ардын нам 2 хуваагдсан 2 тал нь нийлээд улсын хурлыг өнцүүлж яаж ижиж зөрчүүлэх гэсэн юм 2 алхам руу түлхсэн. Эхнийх нь ерөнхий сайдын хоцруулах асуудал байсан тий. Нэг бол эрс хүрэхгүйгээр хуулиа эрчим хүрэхгүй байжгаад хуулийн 10 хоногийн хугацаанд дуусгаад нэг зөрчүүлэх. За үгүй л эрчим хүрчих юм бол үндсүүл заагаагүй томьёо хуулиар санал хураагаад дахиад нэг зөрчүүлэх. За ингээл аль нэг тохиолдолд аль ч тохиолдолд зөрчих болчихж байгаа. За 3 дугаар сая улсын
утсын зүр бас бойкот хийлээ шүү дээ боддоор тий. Хуулийн хугацаанд нь батлуулахгүй байх хэмжээний одоо явуулахад орж ин. Тэгээ ингээд яваад тэгэхээр эднэрт маань нэг үндсэн үйл зөрчин улсын хурлыг зөрчүүлнэ гэдэг ойлголт бол ерөөсөө чухал биш болсон юм. Тэгээ гол шалтгаан нь бол төрийнхэн дээр нам гарцсан. Намын зуулан төрлөө орж ажлыг хацаадаг. Гэхдээ нэг сайн тал ажиглагдлаа. За. Одоо та өмнө анзаарсан бол 2018 оны сүүлээр эдгээр чинь бас 32-33 болсны хуваагдаад тэгжсэн. Бас нэг 2 хуваагдаад нөгөө жаргал тулгын Эрдэнэт хогцруулна, Мигон бихолд хогцруулна гэдэг талбай малбай дэш жигсаал мигсаал болоод ингээд процесс өрнсөн дөө. Тэнд бид нар юу олж харсан бэ гэхээр бүгдөө хулгайч тийм юм болж харсан. Яг наадах чи асуух гэж. Та санаж байна уу те? Нэг тал нь сууцгүй та нар бүгдөө адилхан жидүү хулгайлаа гэдэгтэй овг нэрийг гаргаад ирсэн. Тий. Тэгсэн чинь бүгдөө адилхан 950 950 сая төгрөг зээл авсан чинь ганцхан нэг эмэгтэй их хурлын гишүүн 750 сая төгрөгийн зээл авсан байдаг баа юу? Арай бага. Тэгээд би 950-ыг аваагүй штэ гэдэг. Тэгээд тэр чинь ерөөсөө улсын шийдвэр гаргаад хүмүүст хуйлч чинь гэсэн үг үстэй тий. Яг жигдгүү өгж ийн гэдэг чинь тодорхой. Тэрнээс нэг зээлийн эдийн засгийн сууснал оюун баш шижирээр яг ажил 950 авах барьцаа өрөнгөтөн байна. Үйл ажиллагааны ажил 950 юм байна. Ихгүй үлгүүдтэй чи яаж бодсон. Яаж нэг наанц интервал байх хэрэгтэй шүү дээ. Тэр дунд нэг эмэгтэй ганцаараа 750 сая зээл би тэрийг гомцсон баг гэж боддог. Тэгээ нөгөө төлн зөрөөд юу гэж ярьсан. Та нарт бол бүгдээрээ босрлын зээлийн санги болгаач тий. Чи авсан та нар хүүхдүүд авсан гэдэг. Ингээд үр дүнд нь монголчууд эдгээр ингээд сайхан нэртэй гоё зорилготой. Иргэд жижиг дунд үйлдвэрлэлийн бизнесийн сан болон онц сурах хүсэл тэмүүлэлтэй гадаадд сургууль төлбөрлөхөөр өөрийн төлбөр төлөх ар гэрийн боломжгүй хүүхдүүдийн боломжийг аль аль нь хулгайлсныг харчих жоох байхгүй. Энэс давуу тал байсан. Сая бас юу боллоо та өөрөө саяхны үйл яг л ингээд дахиад хоёр багтж байгаа шүү дээ. Нэг үр дүнд нь бас нэг иргэд мэдээлжээд хэрсүүжж байна. Эдгээр ер нь бас дахиад ингээд ирэх хөрөл болохгүй хүмүүс юм байна. Одоо энэ төрд байгаа бүх сайхан нэртэй гоё зоригтой тийм одоо сангуудыг өөртөө авчт юм байна. Төрүүлээд төрд байгаа боломжуудыг өөртөө авчт юм байна. Дараа нь үр хүүхдээ авчт юм байна. За тэгээ ах トゥ удаа авд юм байна. Адаг сүлд нь одоо ард иргэд нь авд юм байна гэдэг юм ойлгож суучлаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ бас нэг давуу тал үүсэж байгаа. Одоо сайн тал нэг юм байна. Өнөхтэй юм да тий. Гэхдээ ийм имийг сайн гэж ярихаар бас бүр гондмоор уус тий. Гүнэг чаншаа уус тий. Яг гоо энийг бол одоо нөгөө залуучуудад ханд заавал хийж юмэр юм бэлээ. Бид нэр бол одоо яг гоо ингээд залуучууд одоо ч баран ингээд нийгмийн даатгалаа хүртэл бараг төлөөд хэрэг байна уу да гэдэг бүр ингээд хамтлах тий хүртэл улс төр бол хэцүү дээ нийгмийн даатгал гэж авдаг тэгэл хамаагүй маа өгдөг насны эцэст тэрийг би авах юм уу бараг тэрхээ оронд тий өөр банкуй санхүүгийн байгууллага дээр ингээд бараг хөрөнгөний засал дээр эргүүлжүүлэх буруу биш байхгүй юу да. Тэгэхээр чи тийм хэмжээнд л ийм хандлагыг бий болгосон байж тээ. Хүртээмжийн шудраг бус болохоор эргээд төрж байгаа үр дүн шудраг бус болохоор хүн чи ингэж шудраг зүйлийг хайж эхэлж штэ тий. Одоо тэгэл түрүүн та санаж бол манай намын бүлгийн гишүүд бүгдээр өргөн бариад нэг Монгол ардын төлөвтүүлсэн штэ нийгмийн даатгалын шимтгэлийн хуулийг тий. Зөндөө хэлцүүлэг болол ингээл явсан. Нөгөө 2016 оноос хойш Монгол ардын нам нэгч татвар төлөхгүй гэсэн нам чин татвар нэмэхгүй гэж сонгуульд ясан нам штэ юу нэ. Бид татвар нэмэхгүй ард идэх амжиргыг бодноо гэл тий. Валютын аншиг одоо 1700 төгрөгөөс дээш барихгүй гал ингээл чинь талбай дээр гой видео хийгээл ингээл яваад тагтаа магтаа нисгээд байсан даа цагаан тагтаа магтаа санаж юу та. Тэгэхэд яг түүнээс 9 төрлийн татвар нэмэгдлээ шүү. Тэгээд ингээд бодлоор дам зөрүүд манайхан гүй тэр үндсэн цалингаас авж байгаа нийгмийн даатгалч хэвээрээ байна. Тэр ажил олгочоос өгж байгаа нэг хоолны мөнгө гэж байдаг тий. За нэг төрийн албаа гэсэн өдөр 25 сая төгрөг байна. За хоолны мөнгө гэж байгаа. За тэгээ унааны мөнгө гэсэн жоохон мөнгө байгаа. За тэгээд нэг төлөө төлшний мөнгө гэр оролт амьдэрдэг бол ингээд нэг за тэгээд дээр нь тэр ажилласаа гадуур жоохон ажил хийгээд орлого оллоо гэж бодоход зөв халтур одоо ингээд халтур хийсэн орлогоос нь нийгмийн даатгал авна гэдэг ингээд дайраад хар чинь хин энэ татврын тогтсон сэтгэл хангалуун байх юм бэ. Үндсэн цалингаас угаасаа төлцсөн. Тэгээд дээр нь хоолны мөнгнөөсөө төлнө. Тэгээд дээр нь унааны мөнгнөөс төлнө. Төлшний мөнгнөөс төлнө. Тэгээд нэг жоохон одоо хувийн ур чадвартун ажилласаа гадуур халтур гэхээр тэрнээс нь аавна гэдэг аж ахуйн нэгжинд дарамтлаад байдаг. Одоо тийм ч нэг ийм тийм учраас бид нар чинь өрнөөс гарахгүй байхгүй. Би танд түрүү асуулт дотоо хариулж маш их олон төрлөө үрт. Одоо тэр 36 настай залуу хөлт чинь их нэртэйгээ нийлээд 4.6 сая төгрөгийн орлоготой. За тэгээ ипотекийн зүйлд 950 сая төгрөг өгдөг. 2019 оны ипотектэй. За аппликейшны зүйлд 150 сая төгрөг өгдөг. Энэ маш багадаа орох юм байл шүү дээ. Аппликейшн зээл чинь 150. Тийм тэгээд машины зээлийг төлнө. Тэгээд энэ нийлээд 2 сая гарчт юм байна.
Тэгээд үлдсэн 2 сая төгрөгөөр хүүхдүүдэд ундлан, хоол ундаавн, бүтэн сарын хэрэгцээг хангана, бензинээ хийн, тогоо төлнө, тэ байрныхан мөнгийг төлнө. Бүх зардал энд байгаа учраас өнөөдөр хөдөлмөр эрхэлж байгаа, гэр бүлээр хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүст хуримтлахыг ямар ч боломж байхгүй болчихж байгаа хэрэг. Энд чинь нөгөө ад жаргалтай амьдрах хүсэл мөрөөдлийн биелүүлэх гэдэг ийм үе чинь ингээд наан хөшиг татчихад шүү дээ. За багш эмч нарын цалинг нэмжиж болох юм. Гэхдээ нөгөө талдаа хэрвээ нэмэх юм бол төсөв гэдэг чинь дийлхэ болоод одоо төрөөс өгж байгаа үйлчлэгээ буцаад хомигднаа энэ төр гэж зарим гишүүдгээр яриад байлаа. Шүрдүүлж байгаа. Тэгж болтгол юм байна. Яг хөө төр нэгдүгээр шийдвэр нь тодорхой бөгөөд ойлгомжтой. Тэгээд энэ ямар нэгэн болоор ялгуулгүй байх хэрэгтэй шүү дээ. Энд нийгмийн одоо бүх хүмүүсээс одоо аж ахуй нэгжүүдээс хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсээс бүх үйл ажиллагаанд татвар гэж аваад цуглуулж байгаа бол тэр татвар чи өөрөө нийгмийн байгууламж руу чиглэх ёстой шүү дээ. Тэр нийгмийн байгууламж нь та бидний хүүхдүүдийн сургуулийн хүртээмж хангагдах ёстой, эмнэлгийн хүртээмж хангагдах ёстой, тий? Хүүхдүүд цэцэрлэгтээ суглаагаар ордгоо байх ёстой гэдэг ч юм ингээд энэ нийгмийн байгууламж шийдэх ёстой. Миний бодлоор бол эсэргээрээ шүүмжлэлт ханддаг юм бол ингээд төр нь өөрөө урсгал зарлаад төрийнхэн бүтцийг улам данхаалгаад ингээд данхаалгаж явсаар байгаа. Өмнө одоо 5 их найд байсан урсгал зарлж 25 их найд болчихоор орлогочин урсгал зардал руугаа ингээд гүйж орчод байгаа. Тэгэхээр нөгөө хөрөнгө оруулалтын юм их айгүй хэцүү болдог тий. Тэгээд ийм одоо хүндрэлтэй асуудал үүсэж байд юм байна гэж одоо хуу өнөдөг гэсэн. Бүр ингээд нэг юм цохилттой эрс юм нэг юм шийдвэр гаргаад энэ төсөв дээр ингүүл зүгээр гэдэг нэг ирэмбэр харагдаж шүү дээ. Тийм байвал одоо хамгийн дөрөнд яах хэвээр. Одоо би бол ийм бол хийж таарна. За тий одоо тэгээд үнэхээр одоо 100 сая тонн нүүрсээ гаргаж чадахгүй. Тэгээ 20 сая 20 тонн алтаа гаргаж чадахгүй. Тэгээ түүхийн эд дээр одоо жоохон зах зээл унахад бол өсөсгөд тодтол юм. Тэгэхгүй бол оны эц рүү орлогочин зарлага дийлхэ болно шүү дээ тий. Ер нь бол ингэх ёстой юм байла. Одоо би нэг та анзаарсан бол нэг юм ярьсан нэг аймагт нэг дунджаар нэг төрийн 22 байгуулах байт. Одоо архивын газар агуулгаас нийгмийн даатгал татвар гэдэг нэг 22 шиг бодлого байгууламж 22 шиг ингэ төрийн байгуулга шүү дээ. Эдгээр бол хуучин бол аймгийн цэг даргын хамгийн газар гэдэг тэнийг байшинтаа 3-4 м ингэ бүгдээр багтчихдаг байсан. За хүн амын өсөлтийг ойлгоно. За нийгмийн хэрэгцээ шаардлагыг ойлгоно. Тэ эн чин угаасаа хүн амын өсөлтөөс хамаарат үүсэж байгаа процесс шүү дээ. Тэ. Гэхдээ бүгд ягаад тусдаа байртай байх гэдэг. Одоо жишээ нь одоо хинтээ аймагт ихтэл одоо нийгмийн даатгалын газар тусдаа, татварын газар тусдаа. Ингээд ер нь бүх байгууллагыг тусдаа гарчиж байгаа юм. Тусдаа байхыг ойлгоё. За цагдаа тусдаа байх зүг байсан. Эмнэлэг тусдаа байна, онцгой байдал тусдаа байна гэдэг чинь мэргэжлийн тусгай шаардлага гэсэн юм тусдаа байж болно. Цагдаа зэрэг те. Нэг байгууллагад нь 15-аас 20 ажилтдаг хамгийн ихтэй. Тийм байгууллагад тусдаа бүгдээрээ 3 дахь байшинтай болцохоос одоо та төдөө явахаар үзээрэй. Эднэр өөрөө эргээд яадаг төрийн зардал нэмэл гэдэг. Эхний жилд хөрөнгө оруулалт харагддаг. Яг л хөрөнгө оруулалтыг суун штэ тий. Тэгээ баригдаад дуусна зардал болдог. Зөвхөн улсын цэс санхүүждэг 480 барилга байгууллага хийж байгаа. Одоо биш 480 улсын цэс санхүүждэг байгууллагууд байгаа. За ингээд янз бүрийн 28-ийн татвар матвар ингэ нэмээд улсын цэс санхүүждэг 400 орчим байна. Эдний байр ашиглалтай холбоотой урсгал зардал нь 2016 он буюу ардын нэмцэг авах 975 тэрбум төгрөг буюу нэг их найд байсан. За. Одоо 404.5 их найд болсон. 5 дахь. Тэгээд ингээл урсгал зарлаа нэмээл. Тэгээд тэн чинь нэг даргын машин хэрэгтэй болно. Үйлдвэрийн машин чинь дулаан гаражнд байх хэрэгтэй болно. Тэгэхээр нэг төвийн одоо халаалт дулаангүй бол нэг галч хэрэгтэй болно, жолооч хэрэгтэй болно. Тэгээд нэг 3 ээлжээр харуул хэрэгтэй болно, үүслэгч хэрэгтэй болно. Ингээд нэг талаасаа ажлын байр шийдэж байгаа юм шиг мөртлөө нөгөө талаасаа ингээд эдийн засгийн ашиггүй зардлуудыг гаргаад тахаар өөрийн одоо бизнесийн хүсэл зорилгоор ч юм уу эсвэл өөрийн одоо үйл ажиллагаараа бий болох ажлын байрыг булаач авчиад байгаа. Их хурлын гишүүн болоод ирэхээр чинь их хурл чинь бол одоо гишүүн бол өөрөө нөгөө танилцдаг, нууцын зэрэгэл мэрэгэл бүгднийг үзэх ийм хэрэгтэй тийм. Тэгэхээр ингээд улс төр дээр чинь нэг юм тайзан дээрх тоглолт, олон нийт рүү хандсан тоглолт тийм. Хөшигний алдах тоглолт энэ төр гэж нэг юм байдаг шүү дээ тийм. Тэгэхээр хэрвээ боломжтой бол гэдэг юм уу да. Заавал нэр ус илээч явах зүгээр ингээд нэг юм бодтой гэсэн. Яг тэгэхээр ингээд залуучууд өөрөө нэг тим сэдвийг энэ нийгэм өөрөө бас их сонирхоод байдаг шүү дээ. Хөшигний нэг юм кейс гэвэл
бүлэг дээр яриад гэрээний дүнэлтэд ярьж хахад хойгоор хамтарсан тий. Бид нар нэг яг нэг гэрээг яриа сууд. За энэ бол хошигны ард нэг тоглолтын жишээ юм болов гэж бодсон. За нөгөө тоглолт нууц биш. Гэхдээ бид нар бол заашгүй ярих хэрэгтэй. Бидний бүлэг дээр бүгдээр яриа сууж ирсэн шүү дээ тий. За энэ гэрээг яах шийдвэр гаргая гэдэг. За нэгдүгээр нь энэ байсан. Нэг онлайн уурал хийсэн гэдэг нэг шийдвэр гаргаж ирсэн. За миний одоо шууд бууж байна. А хоёрдугаар нь зөв зөвөөр явж байгаад Монгол ардын хошигны ард шийдвэр гаргачаад ардсан гэрээгээ зүртсэн гэж увайгүй гүтгсэн. Тэ? Увайгүй гүтгэлээ шүү дээ. Одоо ядсан үндэслэл байх хэрэгтэй шүү дээ. Тэр энэ хоёр л юм болоо гэж одоо толгоонд орж ирж байна. Миний хувьд бол нэг хошигны ард урд хоёрны хоёр өөр замаас гаргаад байдгүй дүү. Зөв хувь хүний миний бодол шүү. Ер нь ядаж ардчихсан намынхан тэр хэдийг одоо тэр нөгөө ингээд харлуулад байгаа хэдийг нэг юм чимээгүй байдаг ч юм уу нэг юм бодоод байгаа. Улс төрийн оноллоос зүгээр унссан харснаар бол яг нэгдүгürt үүсгэн байгуулагч нь үйл ажиллагаанд солдох ёстой гэж ойлгосон. За. Тийм. Тэгвэл нэг эзэмшээд идэв юм байна. Би наадах чинь өөрөөгч тийм эзэмшээд идэв юм байна. Эхнийх нь. Хоёрдугаарх нь манай тийм зөрчилтөө он жилүүд байсныг л байсан. Одоо яг нэг нөхцөлд манай намын жаргах цаг үе эхэлж ардын намын зовх цаг үе эхэлж штэ. Тийм манай хүн бол яг энэ зовлонгийн туулцаа одоо эдгээр манай зовлог туулна. Тэгэхээр ер нь бол яг би бас бодтоор ярихад ер нь энэ тал руугаа одоо манад их одоо булаацалтаад хэрэг мэдл алга. Тэ? Булаацалтаадах одоо эрх ашиг алга. Тэгэхээр харьцангуй манайх одоо юу нэгдэл рүүгээ нээлттэй тэгээ зэгцтэй байдал руу явчлаа гэж харж байгаа. Тийм. Өнгөрсөн жилүүд бол бас нэг нөгөө хэд хүндэлмэр санаа зомоор бүл бол боллоо шүү дээ. Тамгын олддгүү. Тэгээд бүлгийн дарга нь огцорчод өрөөгд өгчөөд миний өрөөгд ингээ алга болчдөг. Ингээ яг боддоор яг тийм нь байлаа шүү дээ. Тэр энэ зүйлүүд бол одоо манай намд байхгүй болж байгаад одоо залуу нэг баяш баяртай. Одоо энэ бүгд байхгүй болж эхэлж шүү дээ. Тэгэхээр энэ бүгд чинь ирээдүйн бидний юм нэгдлийн өөрчлөлтийн илүү зохион байгуулалттай нэгтрлийн за ингээд улс төрийн намын түүхэн зорилго бол түүхэн үүрэг бол тэгэл улс төрийн сонгуул ялах шүү дээ. Энэ зүйлүүдэд хүрэхэд илүү дөхөн болж байна л гэж бодож байгаа. Одоо манай намд бол дахиж тамга тэмдэг хэрүүл байхгүй тий. Дахиж одоо өрөө тасалгааны хэрүүл байхгүй. Тэгээд одоо дахиж ийм юуны хэрүүл байхгүй болчихлоо шүү дээ. Ер нь бас нэг үлэхэд энийг ярихын тулд бас нэг Улаанбаатар хотын асуудлыг бид давхар ярих ёстой юм билээ. Жишээ нь 2012 онд ардсан нам анхудаага одоо наранцлт үеэс хойш анхудаага Улаанбаатар хотын хөдөлгөх явахад ямар өөрчлөлтүүд ив те. Одоо хүнд ингээл харахад тоо шороотой байсан Улаанбаатар хотыг яаж гэрэл гээтэй болгосон. Хогны менежмент хийсэн. Одоо хүн сандгүндөө баг энэ яармгийн зам нэгкээ нэгнээ тагархаатай байсан. Тэгэл энэ авцамын төслүүдийг ямар Улаанбаатарт амжилттай хийв те. Зөв хамгийн ингэж утаа. Тэгээд Наранбаяр сайд онц нөхс байдал зарлах хэмжээнд очиагүй. Бид нар ч өвөл болгон онц нөхцөлд амьдарч байгаа шүү дээ. Угаасаа. Бид нар ч өвөл болгон гамшигын нөхцөлд амьдарч байгаа шүү. Гэхдээ тийм биз дээ. Тэгээ энийг ингээ хэвийн үзэглэхэд эхлээд улс төрчнөө ойлгочхоор өөрсдөө шинжлэх ямар ч бодол байхгүй болчихж байгаа. Одоо энэ зүгээр энэ нэг ус цагуур оршин шинжилгээний газар гэж үүдэг лөө. Тэрэн дээр ингээд өдөр болгон мэдээ тавигддаг юм билээ. Цаг агарын одоо хэмжилт ямар байгаа юм те тоосон зар ямар байгаа юм хөрлөх ямар байгаа нөөц төршин дутуу ижил ямар байгаа. Тэгээд энэ ингээд өмнөх онтой 2024 он харьцуулахад дундаж температур нь яг өнөө цагууд тий 11 сарын 24-өөс 30 гэхгүй юу? 2024 онд 9.1-ээс 10 одоо Цельсийн хүйтэн байсан юм. Одоо 14.2 бүр илүү хүйтэн байгоц. Тэгээд салхины дундаж хурд нь илүү бага. Тэгсэн мөртлөө нүүрс хичлэлийнх нь тоосонд нь 2 дахь өссөн. Тэгээд азотын давхар эсэл нь 3 дахь өссөн. Хөхрөлийн 2 дахь өссөн л байгаа байхгүй. Одоо энэ бол миний зохиож яриад байгаа тоо биш шүү дээ. Цагуур орчны шинжилгээний газрын сайт дээр өдөр болгон шинжлэгдэж байгаа тоонууд. Тэгээд яагаад би энийг ярьж өгнө гэхээр өөрсөндөө зориулсан гой зураг авал тэгээд тэрийг сошиалоор одоо цацаж олон нийтэд өргөж тэрнийхээ лайк комментиг тарж кайф аваад тэгээд шийдээ асуудлыг шийдээд байна гэдэг юм сэтгэл зүй суудчих واخ. Тэгээд түрүү хэллээ шүү дээ. Өдөр болгон бид нэр одоо гамшийн хэмжээнд өвөлдөө бол гамшийн хэмжээнд амьдарч ийж тэрийг хэвийн үзүүлэлгээ ойлгож гарч ин хин юу өөрчлөх хүсэх юм бэ? Шинэ залуучууд энэ телевизээр
тэ сошиалор тэ энэ улс төрчид энэ хууль батллаа англиэ тэглээ гэл ингээл нийгмийн асуудал шийдэх гээл яваа тэ хоорондоо заримдаа улс төрчид хэрэлдэн муу мэтгэлсэн тийм үү. Тэгэхээр ингээд нэг юм өөрөө чинь хувьд одоо санаачилж байгаа гаргаж байгаа ямар хуулиуд байна, ямар шатандаа явж байна. Хоёр дээрэс нь энэ хууль анх боловсруулахдаа яаж явдаг. Би одоо нэг жоохон таны мэдхэн шилжих чанартай тавчхан байдлаар тайлбарлаад өгөөч гэж гуйж байгаа шүү. Яг гэхээр ингээд нэг энгийн хэлээ. Өөрөө бол ер нь бол бас харьцангуй залуучуудад шууд хүрдэг юм. Үзэл одоо ярианы арга барилтай учраас. За миний хувьд бол яг одоо сүүлийн 1-3 сар за ер нь хаврын чуулган хааснаас хойш сонгуулийн тухай хууль дээр нэлээд ач холбогдолж яг энэ байдлаар ажлын харбараа за хуулийн баримттай хамт судалгаанууд хийгээд эдийн засгийн жижигчнэртэй хамт эдийн засгийн судалгаанууд хийгээд ингээд явж байгаа. Тэгээ нэг зөвхөн ингээд нэлээд хэдхэн л өөрчлөлттэй байх юм. Мэдээж нэг нэр томьёо уг үсэг агуулга тий энэ төр бол өөрчлөлтөө. Гэтэ гол нэг 5-6 энэ өөрчлөлтөд хөл байх. За тэр нь за нэгдүгээр нь төр өөрөө хууль гаргаад сонгох эрхийг хоёр өөрөөр ялгаж өгöd нь шүү дээ. Одоо би одоо сонгогдох ч байхгүй сонгуульд нэр дэвшигч. Та сонгогч ямар нэгэн тэгвэл таны сонгох тэр эрхийг хоёр өөрөөр бий болгож өгöd. Эхнийх нь орон нутгийн сонгуул болох юм бол чи 20 цаг өр саналаа өгөө. Тийм үү? 8-аас өмнө. Тий. Хурлын сонгуулиуд чи 22 цаг өр саналаа өгөө гэж. Энэ чин төрийн сонгуул. Логгүй гоц. Орон нутгийн хувьд тий. Одоо яа гэдэг юм тий. Ирэмблээд байгаа юм шиг тий. Арга ирэмблчихэд байгаа байхгүй. Хурлын арай өөрсдөө гэдэг тий. Тэгж болохгүй шүү дээ. Төр ялвартаа сонголтлоо сонголт шүү дээ. Төр ялвартаа болохгүй. Хоёрдугаарт 2019 үндсэн хуулийн дараа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ороод хувь тэнцвүүлсэн тогтолцоотой болгосон тийм улсын хурлыг 126-ыг хурлын чинь 48 нь одоо пропорционал системээр орно. Тэгээд ягаад орон нутгийн сонгуул нийслэлийн сонгуул тэрийг шийдэж өгөхгүй. Ягаад ингэж ялгаатай байдлаар сонгох эрхийг нэг өөрөөр сонгох эрхийг дахиад хоёр өөрөөр шийдэж өгöd. Энэ чинь түр дахиад ялгуулан гадуурлах мөн биз дээ. Тэгэхээр орон нутгийн сонгуулийг мөн адил пропорционал системтэй буюу хувь тэнцвүүлсэн тогтолцоо системтэй болгох явж. Одоо жагсаалт гэсэн үг. Яг үнэ хуралтай адилхан байна. За тэгээд 200 сонгогч тутам нэг ухуулах шийдэг байдал бол яг боддоор энэ өөрөө хуулиар хуулийн хүрээнд мөнгө тараах мөнгөний нөлөөллийг оруулах мөнгөний хамаарлыг болох залт болчихж байгаа. Жишээ нь Баянзүрхт би танд шавж 215 мянган сонгогчтой. Түүний тэр тойрогт 83 2024 онд нэр дэвссэн. 83 мянган. За тэгвэл гол нь юу болсон бэ гэхээр 200 сонгогчдод нэг ухуулах шиг даваад үзэхэл 83 нийт дэвшигч болгон 200 сонгогчдод нэг ухуулж авах хүлээн болж нэгж байгааз нөхөн дунджаар 1000 гэсэн үг. За нэг 900 за нэг 700 200 ингээ мухарлаа тавахаар 756 жилгээ чижээ санахгүй манайх нэг судалгаа хийсэн байсан. За тэгж байгаа. За тэгвэл 83 нийт дэвшигч бүгдээрээ 200 сонгогчдод нэг ухуулагч аваад үзэх юм бол 57,000 гаруй хүнийг ухуулагчаар ажиллах хуулийн гац нээж байгаа. Нийтдээ зөвхөн Баянзүрх дөрөвдөр 210 мянган хүний сонгуулийн эцсийг бид нэр 65% одоо сүүлийн жилүүд дандаа нэг эц дандаа 65% хувьтай байгаа шүү дээ. Тий. 57 мянган хүнийг ухуулагч байдлаар хэдээр их хурлын гишүүн болоод байгаа байлаа одоо. Одоо би тэрийг танд ярьж байгаа. Тэгвэл нэгээд 57 мянган хүнийг ухуулагч байдлаар тэр 83% чи 200 сонгогч гэдээ ажиллах боломж хуулийн боломж бодлоод авцсан байж та. Угаасаа харин тийм. Тэгин гол нь одоо ингэ ярих юм сонгуулийн эцсийг 110 за сонгуулийн эрчийг 65%-тэйгээ бодохоор тэр чинь 130 мянган гэдэг шүү дээ. За. Ирж байгаа сонгуулийн чинь сонгогчдын чинь 60% нь ухуулагч байгаа шүү дээ. Тодорхой шийдвэр нь гарсан биш үү? Цаасан дээр тийм. Энэ хин хэрэгтэй. Мөнгөдөөс үлжээтэй намд хэрэгтэй. За. Тэгэхээр одоо ингэ хэдүүлээ зөв жишээ аваад бас аашиг юм байна. Тэг ийм мөнгөний хамаарлыг бий болохгүй юм гэж байна. Сонгуулийг ер нь заавал хагас өдөр хийдэг байх бас буруу юм байна. Одоо чинь гадны улс орнууд бол 6 дугаар сарын сүүлийн 7 оны 5 гарыг заачдаг шүү дээ тий. Тэр энэ эрдэнэ нөлөөлдөг хагасаа бүтээсэн ямар байх нь хамаагүй. Тий ингээд эрдэнэд одоо нөлөөлдөг одоо эрдэнэтэй байх гэсэн зохицуулт юм ба шүү дээ. За тэгээд хамгийн том нь мөнгөний хамаарлыг бий болох. Хамаарлаг байхгүй болох. Хэн мөнгө байгаа? Ирэх барьж байгаа нанд мөнгө байна. Хэн бүтцэх вэ? Ирэх барьж байгаа нанд мөнгө бүтц байна. Төрийн өмчил компаниудаар ахуулаад тий. Тэнд байгаа хөнгөийг одоо захиран зарцуул. Жишээ нь аймгийн цэг дараанууд төрийн мөнгөөр ажлын тайланд тарааж байгаа. Тийм шүү дээ. Танилцуулга. Тий. Одоо ажлын тайлангаа танилцуулчихгүй. Би ажлын тайлан том зурагтаа. Тэгэл тэрийг өөртөө гаргахгүй гэдэг ч юм уу. Хоёрдугаар
бид нэр хэдэн төгрөгөөр сонгуул хийгээд байгаа юм бэ гэдэг асуултыг заавал ярих хэрэгтэй юм байна. Нэг 2200 орчим хүн улсын хурлын сонгуульд 2024 онд ивссэн. За түүнээс 686 лөө 800 би нэг цаас хараагүй болох мэдгүй. За ямар ч нэг 680 орчим ханд өгс биш үндэсний аудитын газар тайлан өгсөн. Энэ тайлан нам ивсэл нэр дэвшгээр хуваагдана. За тэгвэл нь нөгөө гол зохицуул нэг нам одоо чинь хүн нам гэхэд нийт сонгуулийн санхүүжилтийн 98% нэг компаниас авсан байна гэж миний чуулган дээр яриаггүй юу? Тэгсэн. Одоо ийм ухаач байж болохгүй гэх дөрв чад жим жишээ дээр байдаг гэж худлаа яриад нэг юм болсон доо. Шинэ энийг нэг нам ивсэл нэг компани бол түүний хамаарлахгүй компаниас 15% ихгүйгээр хязгаарлахгүй бол дараа нь тэндээс гарч байгаа шийдвэрийг бид нэр легитим гэж хүлэмжшүүлэх юм гэдэг асуудал үүснэ дээ. Дараа нь бид нэр сонгуульд хичнээн төр бүтээдэг юм байдаг асуудал. За ингээд энэ 200 саяны тэр үндэсний аудитын газар тайлангаа өгсөн нийт дэвш нам ивслүүд нийт нь 270 орчим тэрбум төгрөг сонгуул зарцуулсан байна. Одоо хамгийн бага нь одоо 50 сая ч юм уу те ингээд хамгийн 270 орчим. Тий ингээд 270 орчим тэрбум. Тэгээ үүнээс гадна зөвхөн сонгуулийн жилүүдэд зах зээлд бэлнээр нийлүүлж байгаа бэлэн мөнгөний 94% зөвхөн сонгуулийн сарууд гарч байна. 4 5 6 сүүлийн 3 сард. Үгүй. Сонгуулийн 3 сард гэсэн үг. Сонгуулийн сүүлийн яг 6 сарын яг үнэ тий. сонгуул болж байгаа шүү. Яг тэр 3 сар. Тийм. Зах зээл дээр угаасаа нэг жил болгоно 600-аас 700 тэрбум төгрөг бэлэн ингээд ирэлж ирэлт дуудалтааны нэг хай нэг хоол авах тагшид мөнгө өгөхтэй нэг хүнс байдаг шүү дээ. Тэр одоо баг хашаа гэдэг нь ойлгомжтой байна. Тэгэхэд тэрэн дээр нэмэх нь гарч байгаа мөнгөний 94%. Баг бүгд л шүү дээ. Харин тий баг бүгд өгсөн. Зөвхөн сонгуулийн 4 5 6-аас даалгавар 5 6 сард гарч. Энэ мөнгө юунд зарцуулах гэж. Энэ чинь зөвхөн төгрөгөөр гадаад валютаар дахиад 95-аас 100 сая доллар байна. Ингээд дахиад 350 тэрбум уу? Өнөөдрийн аншаар. Ингээд нийтдээ 200-тэй 300-тэй 270 гэх тэр нэг их net төгрөг бид сонгуул хийж штэ. Тэгээд тэр зах зээл рүү бэлэн гарч байгаа мөнгө юунд зарцуулах вэ? Юу н бэлэн мөнгө юунд тэнд зарцуулах гэдэг. Тэгэл хяналтгүй бүртгүүлгүй юм руу явна үстэй. Тий, баг тэд нар чинь тэгээд баг дансаар явбал ер нь бэлнээр шийддэг энэ төр гэдэг баг тийм их хурлын гишүүч өөрсдөө баг. Тэгээд та өөрөө дэрэг гэж ийм байна. Тэгээд энэ мөнгө хинд байгаа. Ийм их хүчний эсрэг те. Ийм их зохион байгуулалтын эсрэг. Ер нь сонголт хийхэд тул төгөл өөрөөс асуух хэрэгтэй шүү дээ. Тэ? Зөв биз дээ. Энийг сонгох зөв юм уу буруу. Миний амьдралд энэ яриад байгаа юм өөрчлөгдсөн юм. Тэгээ одоо өөрчилж чаддаг бол дахиад өөрчилж чадах уу гэдэг ийм асуултыг асууж саналаа өгмөр юм байна. Шинэ гарч ирж байгаа залуучууд ер нь ингээд нэг юм улс төр гэдэг ойлголтыг нэг юм улс төрийг одоо бити ингэж нэг залхаж хар тийм улс төрийг юм нэг 90 саруулнуудээр ингээд нэг юм өөр энэ таны хувь сая амьдрал томроод ихрэг бизнес одоо юу гэдэг юм байгаа тийм тэр асуудлыг чинь шийдэж байгаа учраас энэ улс төрийг ямар фильтртэйгээр гэдэг юм да. Хараасаа энэ улс төрийг бүр ортос бити ингэж одоо чихээ таглаж яваасаа гэдэг дээр юу гэж хэлэх вэ? Одоо яг нэг жоохон өөрчлөгдөж байна. Шинжлэх ухаан хөгжиж байна. За сошиал медиа байна. За залуучдын бас нэг юм өөрийнхөө чөлөөтэй илэрхийлэлүүд нь арай хөгжиж байгаа учраас энэ гайгүй болж байгаа гэж найдаж байна. Гэтэл ер нь бол яг үндсэндээ манай 4 5 6 сонгогдсон юм ах нар чи ийм нэг мүлдээсэн юм лээ шүү дээ. Биднийг хараад улс төрөөс салхалт үүсгэсэн байна. За баярлалаа. Энэ радио подкаст бол угаасаа яг л ийм л дуу хоолойг л илэрхийлээ, ийм үзэл бодлыг л дээлтэд нийгэмд л бас үзүүлэлгээл зорж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдөр залуучууд ипотекийн зээлтэй, цалингийн зээлтэй, автомашины зээлтэй, сургалтын зээлтэй, хэрэглээний зээлтэй, гар утасны зээлтэй, банк үсгийн зээлтэй, аппликейшны зээлтэй, нэмээд ломбардны зээлтэй. Ахмад малчнууд нь малчны зээлтэй. Тэтгэврийн зээлтэй. Ёстол нэр цалинтай тулд амьдарч яана л гэдэг. Өсвөлт амьдарч байна. Наад танаас ганцхан асуулт. Та зээлтэй ямар нэг. Нэг үр дүнд нь бас нэг иргэд мэдээлчихэд хэрсүүжж байна. Эдгээр ер нь бас дахиад ингээд ирэх хөрөл болохгүй хүмүүс юм байна. Одоо төрд байгаа бүх сайхан
нэртэй гоё зорилготой тийм одоо сангуудыг өөртөө авчт юм байна. Төрүүлээд төрд байгаа боломжуудыг өөртөө авчт юм байна. Дараа нь үр хүүхдээ авчт юм байна. За тэгээ ах トゥ удаа авд юм байна. Адах сүлд нь одоо ард иргэдэн авд юм байна гэдэг юм ойлгож суучлаа шүү дээ. Тэгэхээр энэ бас нэг давуу тал үүсэж байгаа.